Сайн уу, ирээдүйд илгээх миний захидал. За, хэд хоног бие маань өвдөөд үнэхээр чанга байлаа. Аав ээжийнхээ сэтгэл санааг маш их зовоолоо. Өөрөө ч гэсэн зүдэрлээ. Тэгээд хавар цаг болж гин, бүх юм хөдөлж гин. Та нар минь биедээ сайн арчаатай байгаарай. Өөртөө цаг зав гаргадаг байгаарай. Тэгээ над чиг байж болохгүй шүү. Одоо би ингээд сэргэлэн зовоо байгаа ч гэсэн ер нь хэцүү байгаа. Тэгээд хэцүү байгаа ч гэсэн би ер нь бол хичээж байгаа. <laughs> Тэгээ одоо би нэгдсэн эмнэлэг дээрээ өдөр болгон очиж боолт хийлгэж байгаа. Нөгөө аймар чихээс хэвдэг юм хийлгэхгүй бол болохгүй. Тэгээд үнэхээр чанга байгаа ч гэсэн зүгээр ингээд очоод хийлгэж байгаа. Ард нь гарнаа. Би тэгээд миний хажууд ингээд бие маань өвдөж байхад хамт байсан та нарыгаа би бүр үнэхээр их хайрлсан найз нөхөд, ах эгчтэй, аав ээж, бүр аав ээждээ би бүр маш их хайртай. Тэгээд та хоёр минь байхгүй бол, найз нөхөд минь байхгүй бол, үр хүүхэд минь байхгүй бол би зүгээр л хумхын тос гэдгийг мэдэрсэн. Тэгээд хэцүү цаг үед минь хажууд минь байсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Би заавал ард нь гарнаа. Хайртай шүү.